байна уу? Энд байна. Та бүхэнд өнөөдөр амгланг хаалцгаая. Нэгэн удаа би итгэвч байж байгаа итгэвч биш болсон. Байх байхдаа бүр эсрэг болчихсон тийм залуу хостор очив. Тэгэхэд оо би сайн шинжлэх ухаанд итгэдэг ээ. Би төчтгөр байдаг байдгүй ч юу ч итгэдэгч хөө. Надад та хоостой тийм ихтэй яраарэ гэж хэлсэн. Ягаад гэвэл намайг тийм ярддаг гэж сонсчихлээ. Бас мэдсэн байна. Тэгэхэд чамааг итгэсэн итгээгүй нөхөн байдгийм аа. Чиний итгэлээс болоод одоо итгэхгүй байхгүй болчдаг юм гэж байхгүй. Чи шинжлэх ухаан мэддэг бол шинжлэх ухаанд ч гэсэн дэлхийг яасан мүлээ. Автаа гэж боддог байсан. Гэтэл тэр бүрэнхий байсан. Нэм бактерийг мэддэггүй байсан. Илэрч хайж олтлоо тэрийг мэддэггүй байсан. Учир нь бидний тэмцэл бол мах бие ба цусны эсрэг биш. Тэгэхээр мах бие цусны эсрэг биш болохоор хүн хардггүй заримдаа хинхтэй. Тэгээ бидний итгэл заавал харж яж итгэнэ гэж хэлдэг, бараг барьж үзэж яж итгэнэ гэж хэлдэг итгэлтэй хүмүүс орчлонгоор нэг болсон. Тэр байтугай Тэнгэр элчнэр энэ тухай ярьсан байх гэж зааж исэн би пастрыг мэднэ. Тэнгэр элч одоо ерөн Тэнгэр элч дээр л байдаг байх одоо энэ дэлхийн ертөнцийн дээр Тэнгэр элч одоо яг байдаг байх гэдэг харахгүй болохоор мэдэхгүй байх. Хүмүүс ер нь итгэдэггүй, ер нь итгэцгээ. Энэ Библиэл дээр байгаа Тэнгэр элч гэж зүгээр нэг хүн биш, Тэнгэр элчийг итсэн байгаа байх гэж хэлсэн. Тэгээд Библиэл дээр байгаа тэр нь Тэнгэр элч гэж бичсэн болвол Тэнгэр элч л байгаа штэ. Тэгээд чуулган чилэл Тэнгэр элчтэй гэж хүмүүс мэддэггүй. А энэ дээр бол нэгсэн толч илчилт хоёр дээр л эфектч чуулганы тэнгэрлэгчд бичгдэн гэж хэлж байгаа байхгүй юу? Хүн тэнгэрлэгчд бичсэн. Тэнгэрлэгчд мессенжерүүд байдаг, хамтарч ажиллах боломжтой, харагдахгүй болохоор байдгүй гэсэн үг ш. Чөтгөр ч гэсэн адилхан. Тэгэхээр энэ бүхнээс ялангуяа бид нэр юу анхаарах ёстой юм бэ гэх тэгэхээр бид нэр үнэхээр эзэн дотор хүчтэй байх ёстой юм аа. А эзэн дотор хүчтэй байхгүй бол энэ бүхэн маш хэцүү болч хуурна. Эзэн дотор хүчтэй байхын тулд маш чухал. А тэр эзэн дотор түүний хүч дотор хүчтэй байх таа гэж бүр хэлсэн байдаг. А тэхийн тулд яах ёстой юм бэ? Тэхийн тулд хийх ёстой ажлууд маш амархан. Ерөөсөө Иесусийн дотор амьдрах. Иесусийн нэрний тухай мэдэх ёстой. За Луг 11:20-21 уншъя. За би тэгэхээр таам бүхэнд Иесус ямар их мэдлэлтэй хүчтэй ирсэн талаар хэлж өгье. Луг 11:20-21. Харин хэрвээ би Бурхны хуруугаар чөтгөрүүдийг зайлуулдаг бол Бурхны хаанчлал та нарт ирчхэд байна. Бүрэн зэвсгэлсэн хүчтэйэр идлэн газраа хамгаалбал өмч хөрөнг нь амар тайван байна. Тэгэхээр үнэхээр бүрэн зэвсгэлсэн хүчтэйэр идлэн газраа хамгаалбал өмч хөрөнг нь амар тайван байна. Тэрнээс хүчтэй хүн ирвэл тэрийг бас хулж алж болно гэдэг даачих нэшлэл байдаг. Гэтэ эхний ээлж нь энэ нэшлэл бас хит хитэн утгатай. Та нэг сайн анхаарч уншараа, бэр бусалгаж уншараа. Харин би эхний хэсгийг хэлж өгье. Харин хэрвээ би Бурхны хуруугаар чөтгөрүүдийг зайлуулдаг. Тэгэхээр Есүс хүртэл Бурхны хуруугаар чөтгөрийг зайлуулдаг байсан байна. Тэгээ Бурхны хаанчлал та нарт ирчихэд байна гэж Есүс өөрөө хэлж байгаа. Дараа нь Үлс 10:38 дээр энэ нь Назарын Есүсийн тухай бөгөөд Бурхан хэрхэн түүнийг ариун сүнс ба хүч чадлаар тосолсон хийгээд тэрээр дьявол дарлагдсан бүгдийг идгэн сайныг үлдэж явсан тухай юм. Учир нь Бурхан түүнтэй хамт байсан гэж хэлсэн байна. Тэр 1-р Иохан 3:8 дээр нүгэл үлддэг нэг нь дьяволын юм. Дьявол эхнээсээ нүгэл үлдсэн. Дьяволын үлсийг устгахын тулд Бурхны хүү энэ золилтын төлөө үзэгдэжээ. Тэгээ Бурхны хүү Есүс Христ юуний төлөө ирсэн бэ гэхэд дьяволын үлсийг устгахын тулд ирсэн байна. Тэгээ яалсан. Гэхдээ бидний дайн тулаан Есүсийн хувьд яалсан боловч бидний хувьд арай дуусаагүй байна. Есүсийн дахин ирэхлийн тулаан үргэлжлэн гэж өөрөө хэлсэн байдаг. Тийм учраас Есүс Христийн дотор байх тухай түн дотор хүчтэй байх тухай анхааралтай уншиж мэдэх хэрэгтэй. Тэр эцэст нь гэж яагаад бүр анхааруулж хэлсэн байдаг. Эцэст нь эзэн дотор ба түүний чадлын агуу хүч дотор бэхжигдэн гэж байгаа. Хэрвээ цагдаа хажуугаар өнгөрсөн машиныг бороохоогоор ч юм уу юмор унтраахгүй өөрийнхөө хүчээр зогсоох гэж оролдох юм бол цагдаа дайруулж ирхэн. Харин үнэхээр өөрт нь өгөгдсөн эрх мэдлээр устгах юм болов ч юм уу зогсоох юм болов зогсож чадна. Тийм болохоор эцэст нь эзэн дотор ба түүний чадлын агуу хүч дотор бэхжигдэн. Тэр энэ бол үнэхээр чухал зүйл. Ингэж бэхжихийн тулд үнэхээр та Есүс Христийн нэрийг, Есүс Христийн дотор байхыг үнэхээр сайн суралцах хэрэгтэй. Есүс Христийн дагалдагч байх ёстой. Тэр аль болох нүгэл үлдэхгүй байгаа чичээх ёстой. Өө би нүгэл үлдэхгүй байж чадахгүй ч янжмаа чи юу ярьмэ гэж хэлж магадгүй. Эзэн дотор алхаад байх тусам нүгэлд үлдэх нь багасдаг бөгөөд бараг байхгүй болдог. Та аяндаа худлаа ээждэхээ болно, аяндаа хуучин хилдэжсэн юмнууд чи алга болно, бүх чөтгөрүүдээ хөөж дуусна, цэвэрлэж дуусна, тэгээд эхлэхээр аяндаа
маш боголдог. Маш боголдог шүү. Би мэдээж төгс төгөлдөрсөн мундагч гэдэг юм уу тэгж хэлээгүү. Гэхдээ би өдрөөс өдөрт сайжирдаг гэдгээ би мэднэ. Өдрөөс өдөрт түүнтэй ойртдаг гэдгийг мэднэ. Өдрөөс өдөрт түүн дотор өсдөг гэдгийг мэднэ. Энэ үед өдрөөс өдөрт бас даруусдаг байгаа. Тэгээд та бүхэнд үнэхээр эзэн дотор бэлчтүүн гэж уриалж байна. Тэгээд Иесус Христийн нэрийн тухай дахин дахин судалж уншиж мэдээсээ түүний хүч чадал ямар агуу гэдгийг мэдээсээ ялангуяа назар Иесус Христийн дотор та бэлчэгтүн, та түүний дотор байх тун, түүнтэй хамт байх тун. Баярлалаа.